Бидрийн сэдвийн нэр маань өөрөө Money Never Sleep гэдэг сэдвтэй байгаа. Тэгээд би түрүүн 335-аа бас нэлээн яриараа нь дүрнүүлээд явлаа. Тэгээд чиглэгдэх асуудал нь болохоор хөрөнгийн зах зээл рүү яхаа аргагүй чиглэгдэж байна л да. Тэгэхээр энэ хөрөнгийн зах зээл дээр бид нар уламжлалт хөрөнгийн зах зээлүүдийг бол бид нар маш сайн мэднэ. Бид нар тэр үед амьдарч байсан. Одоо тэгэхээр цоо шин хөрөнгийн зах зээл гарч ирсэн. Бид нар оролцоод энэ дээр явж байгаа. Энэ маань юу вэ гэхээр NFT-ийн одоо том зах зээл байна. А дээрэс нь крипто гэж нэрлэж байна те. Криптогийн бүтэн зах зээл байна. Төрөн бүгдээрээ бас Батбаарийн илтгэлүүдээс нилээх мөнгөний тухай сонссон. Тэгэхээр ер нь хамгийн ихний асуултаа Неогоос эхлэе гэж бодож байна. Тэгэхээр сүүлийн үед нөгөө крипто зах зээл дээр хамгийн халуухан болоод байгаа Луна те. Луна маань өөрөө яаж унсныг бүгдээрээ харсан бах. Бүр аимшигтайгаар унсан, бүх шок болсон те. Юу болсныг бүгдээрээ хараад ингээд мэдрээд явж байгаа Лунатай хүмүүс Монголч гэсэн маш олон байсан гэж дуулдаж байгаа. Тэгэхээр энэний арт маань өөрөө юу болчих вэ? Лунагчин хүмүүс хизээч унахгүй үнэхээр сайн төсөл гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгэхээр чи энийг Луна маань яагаад унсан гэхээс илүүтэйгээр бүр арт эдийн засгийн хувьд нь, зах зээлийн хувьд, маркетинг хувьд яагаад ийм зүйл тохиолдов гэдгийг бид нарт тайлбарлаад өгөөч. За, Лунад үнэхээр аимшигтай зүйл болоод унсныг бол бүгдээрээ гэрчин боллоо. За, ямар ч гэсэн бид нар бол энэ төслийн хувьд, Лунагийн хувьд, Терагийн хувьд бол үнэхээр энэ блокчейн талдаа өөрсдийн гаргаж байгаа энэ санаа, экосистем бүх юм бүр үнэхээр супер гэдгийг ойлгож ухаарчсан. А бүх хүн бол энэ дээр бол судалдаг хүмүүс санаа нэгтэй байсан. За, энэ дээр яг ямар байдлаар энийг татаж унгаасан ч гэдэг юм уу ингээд ажиллагаа болчих учраас ерөнхийдөө миний хардж байгаа хардлагаар бол айгүй сайн зохион байгуулалттай үйл ажиллагаа боллоо гэж харна. За, яагаад тэгэхээр энэ нийт маркет капын хэмжээ гэдэг одоо ойлголт байдаг те. За, крипто маркет дээр бол жишээ нь одоо өнөөдрийн хувьд бол 1.3-аас 1.5 триллион долларын одоо нэг ийм маркет кап хийцээ явж байгаагаас Луна дээр нэг 30 гаруй биллион долларын одоо ийм маркет каптай байсан гэсэн үг. За, энэ дээр гарч байгаа төслүүдийн ингээд нэмээд ингээд цаашгаа явах юм бол нэлээд их хэмжээний мөнгө одоо энэ дээр байсан гэж ойлгож болно. За, тэгэхээр ямар үйл ажиллагаа явчих вэ гэхээр ерөнхийдөө бол нэг хедж фонд оролцсон. За, нэг банк оролцсон гэж байгаа тийм. Гэхдээ энэ бол яг нөгөө батлагдсан зүйл биш, хүмүүсийн одоо харж байгаа хардлагын одоо өнцөг болж байгаа байхгүй. Тэгэхээр 100 мянган одоо биткойныг зээлж аваад нөгөө талдаа UST дээр одоо шорт хийх маркаар бол ерөнхийдөө маркетыг доош нь чангааж гисэн. За, хажуугаар нь дахиад үйл ажиллагаанууд юу явсан гэхээр Reddit дээр, Twitter-ээр одоо яг юм ботууд ажилуулж эхэлсэн байна тийм. Ponzi scheme одоо энэ бол ерөөсөө одоо нэг талдаа UST-г ин авахлаар Луна шатдаг юм одоо уг нь бол Лунагийнхаа үн цэнийг оруулдаг юм супер скем байсныг нь нөгөө талд нь ашиглаж одоо Лунагийнхаа тоог олон болгож үнгүүдүүлж ийн гэсэн үг. Тэгэхээр ийм одоо инфлюенсеруудын ч гэдэм үү өөр ийм ажиллагаанууд зөндөөх орж исэн учраас хүмүүс бол энэ дээрээс гарах боломжгүйгээр шаху ер нь бол нэг 2 хоногийн дотор 3 хоногийн дотор ингээд доошогоо яваад өглөө. Тэгэхээр бид нар энэ дээрээс нэг ийм сургамж авах хэрэгтэй байгаад байна л да. Бид нар яг ингээд крипто зах зээл өсөж байгааг харж байгаа, уналттай явж байгааг харж байгаа. Энэ дээр одоо яг цаана болоод байгаа үйл ажиллагааг нь бид нэр харьцуулт хийж айгүй харах шаардлагатай болоод байна. За, төрүүний миний хэлдэг 1.3 триллион долларын одоо нэг ийм зах зээл байгаа юм бол эн чинь бусад өөр одоо зах зээлүүдтэйгээ харьцуулахад хэр том юм бэ гэдэг нь сонирхолтой байхгүй юу? Тэгэхээр одоо яг бидрийн мэдж байгаагаар бол ер нь нийт одоо энэ сток буюу одоо хувьцааны зах зээл өөрөө одоо ойролцоогоор нэг 90 орчим триллион доллар дээр ирсэн байна. Энэ нь болохоор яг нөгөө ковидын өмнөх байдал дээр бас ирсэн байгаа гэсэн үг. За, тэгээд энээс гадна бол алтныч гэдэг юм уу ингээд бас юм маркет кап гэж байдаг. Эднэртэй харьцуулахад нөгөө крипто маркет чинь хэтэрхий жижигхэн байгаа юм. Хэтэрхий жижигхэн байгаа болохоор манипуляц хийх боломжийг нь олгож байгаа гэсэн үг. Боломжийг нь олгоод байгаа. Тэгэхээр 30 триллион гэдэг тоог хэлүүлээ зүгээр нэг юм сток маркеттай нэг ингээд харьцуулаад аваад үзэхэд Apple компани оргил үе дээрээ буюу нэг 2-3 сарын өмнө бах дээдлэн 3 триллион долларын маркет каптай болсон юм. Энийний 101 хуваасан хэмжээний одоо мөнгө Лунагаас гараа явчиж байна гэсэн үг. Тэгэхээр чин нөгөө мөнгөтэй байгаа, манипуляц хийх боломжтой байгаа, чадамжтай байгаа энэ одоо хүмүүсийн хажууд бол крипто маркетын зарим нэгэн төслүүд дан дан гараа тий жижигдэж ийн л гэж харж байна. Тэгэхээр ер нь бол нэг иймэрхүү үйл ажиллагаа болсон бид нар аль болох юмнуудыг сайн харьцуулж хараад бас том жижигнийг ялгаж харж их хэрэгтэй байх гэж бодож байна. За, ярилаа үргэлжлүүлээд Батбаарийн бодол энэ дээр бас юу байгаа вэ? Энэ дээр болохоор BlackRock гэдэг компани байгаа юм. Тэнгүүд BlackRock гэдэг болохоор
одоо дэлхийд ирэх хамгийн том компани багхгүй юм. Apple-с том компани. А ягаад BlackRock хамгийн том болчих хэрэг хөрөнгө менежмент хийдэг. S&P 500 дээр байгаа нийт компаниудын одоо Америкийн за зүгээр нэг 4000 орчим компани 40% хувьцаагийн одоо 40% гэсэн үг шүү дээ. Бүр бараг тийм их хэмжээний хувьцааг BlackRock, Vanguard тэгээд State Street гээд гурван хөрөнгө менежментийн компани бацдаг. А тэгэхээр энэ нөгөө BlackRock гэдэг компани сая яг тэр нөгөө юуны өрсөлдөгч Луна-гийн нөгөө нэг stablecoin UST-гийнхэн өрсөлдөгч USDC-д хөрөнгө оруулалт хийсэн. Хөрөнгө оруулалт хийгэнгүүтээ эргээд нөгөө юугаа унгааж байгаа юм. Decentralized stablecoin-а унгааж байгаа юм. Тэгэнгүүт унгаангууд чинь өөрөө эргээд би ингээд гуглдчих байгаа байхгүй юу? Одоо BlackRock өмнө юм scam хийчихсэн юм уу? Ийм хийчихсэн юм гээд тэгэнгүүт мэдээлэл зэдэл төр тийм нэх олдтгүй юм билээ. Яагаад гэхээр өөрөө BlackRock чинь нэг талаас Google-ээ баг эзэмшиж байгаа байхгүй юу? Google-ийг ингээд өвн хийдэг. Тийм учраас ингээд тэр мэдээллүүдээ гаргадгүй. Тэгэхээр бүр ингээд тэр компани өөрөө амар ингээд том болохоор бид нар эргээд тэрийг ингээд яллаад ч юм уу трек хийх боломжгүй амар crafted магадгүй тэр компани чинь ардталт нь ингээд аль хэзээ халаасанд нь тэр нөгөө нэг гişүүд мшүүд нь байгаад байгаа. Тэнгүү төрөний нөгөө ихтгэлээр хийснээр бид нар нөгөө нэг centralized төвлөрсөн юмд донд амьдэрдэг. Тэгээс төвлөрсөн газар амьдрахаараа одоо яг тэр нөгөө хэсэг нь л те одоо BlackRock гэдэг компани тэр их хувьцааг эзэмшдэг хэрнээ ханд задахгүй ер нь ингээд баян болгоцсомаа өшөө бүгдийг нь эзэмшээ гэж боддог. Тэгээд тэрэн рүүгээ ингээд чиглэе яваад байгаа гот BlackRock өөрөө одоо эргээд крипто зах зээлийн стейбл койны зах зээл рүү орж байгаа. Тэнгүүд яг цэвэр өрсөлдөгчийг нь шууд унгах ажиллагаа зохион байгуулж байна. Эргээд Google-д хайгаад батлыг тэнгүүд батлах боломжгүй. Ягаад гэхээр нөгөөт чинь бүх хэвлэл мэдээллийн байгууллагуудаа батж байгаа. Тэгээд за минь тийм л энэ да. За баярлаа. Тэгэхээр үргэлжлүүлээд би бас санай захирлаас асуумаар байна. Голомт талаас, голомт банк гэдэг талаас банк маань өөрө алтан дээр маш сайн тоглоё тий. Хувь хувьцаа дээр, компаниудын хувьцаа дээр тоглоод гэх юм арилжаалдаг тийм үү. Тэгэхээр ер нь энэ шин зах зээл рүү, энэ крипто зах зээл рүү орох бодлого нь энэ дээр бас ер нь байд юм уу? Орё гэж бодож байвал хизээнэс боддیں۔ Энд дээр ер нь таны бас хувийн бодол ер нь энэ дээр юу байдаг вэ? За банкны салбар Монголд бол тодорхой шин шийдлүүдийг бол нэлээд хийдэг. Мэдээж олон улсад гэдэг ч юм уу яг Америк нэгдүйнсдээ томоохон банкуд бол крипто талыг одоо арилжаануудыг хийдэг ийм кейсүүд бол их байгаад байна. Үндсэн агуулгаараа хамгийн сүүлд гэх чинь PwC гэхэн хүртэл криптод одоо хөрөнгийн үнэлгээ хийдэг. Тэн дотор хэрвээ банк нь крипто эзэмшиж явах юм бол тэрийг бас тодорхой asset гэдэг чиг нь хүлийн зөвшөөрч явж байгаа хэлсэн. Өөрөвлөх юм бол банк ямар нэгэн байдлаар өөр дээрээ одоо хөрөнгө гэж тооцогддог юм лугаа их хвчлэн орж ирдэг бизнесийнхээ хувьд одоо алтч гэдэг ч юм уу тий. Одоо яг бэлэн мөнгө гэж нь орж иж байгаа. Тэгээд бусад одоо эд хөрөнгөч гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ агуулга бодох юм бол яг Монголд болохоор яг хөөр Монголд байгаа Монгол банкны барьж байгаа бодлого гэдэг маань одоо зөвхөн инхний алхам дээр л явж байна. Хамгийн сүүлд бид нарын өнгөрсөн онд гарсан хуулиар бол криптогийн биржүүдэл зохицуулж чадсан болохоос биш яг цаашаа бол ерөөс алхам хийж чадаагүй. Тэгэхээр ийм алхам байгаа болохоор банкуд маань нөгөө хууль дүрм журмаа дагах юм бол бидний угаалга бол болоогүй байгаа даа. Яг энэ тал руу хөрөнгө оруулах ч гэдэг ч юм энэ талыг дэмжиж гэдэг юм. Гэтэл хэрэглэгч талаас их юу та байна. Асуултууд их их гарч ирж байна. Тэгээ манай дээр орж ичээд магадгүй за би хувьцаа авах уу, хадгаламж хийх үү, крипто авах уу гэж асуугаад байгаа байхгүй юу? Салбар дээр орж ирээд. Гэтэл нөгөө салбарын захирлууд маань гэдэг ч юм уу яг тэр хүмүүс маань энэ талын мэдлэг мэдээлэл байхгүй. А тийм болохоор энэ дээр яваад гэх юм уу тодорхой хэмжээгээр бид нар одоо мэдээлэл өгөх төвшөнд бол бид нар бас нилээн ажиллаж байгаа. Өөрөвлөх юм бол дотоод ажилтнуудынхаа юм дээр за крипто гэдэг маань ийм юм аа. Энэ дотор одоо орж ирэх юм. Тэгээд энэ дээр бол бид нар ерөнхийдөө тийм зөвлөмж өгөхөөс биш энийг нь ав, тэрийг нь ав гэдэг зөвлөмжийг бид нар угаас өөх боломжч байдгүй. Тэгэхээр энэ агуулгаараа буюу суур иргэдийнхээ мэдлэгийг дээшлүүлэх гэдэг дээр банк нь өөрөө энэ крипто талын одоо хөрөнгө asset, digital asset гэдэг дээрээ оролцох нь магадгүй ирээдүйд болох одоо энэ Монголд болох энэ хэрэглээг нэмэх одоо нэмэгдүүлэхэд гол хүчин зүйл болох юм болов уу гэж бид нар хараад байгаа. Бидний одоогийн оролцож болох боломжтой кейс нь тэгвэл одоо ингээд та бүхэн мэдж байгаа өнгөрсөн он маш олон койнууд гарч ирлээ, токенууд гарч ирсэн. Тэр маань ингээд итгэлцлийг алдчихж байгаа байхгүй. Одоо ер нь баг ихэнх нь л унчлаа шүү дээ, тий байсан юм нэсэ. Тэгэхээр итгэлцэл алдна гэхээр яад гүхээр харилцагч нар чинь 2 3 магадгүй 5 жил дахиж ийшээ орж ирэхэ байчдаг. Гэтэл нөгөө дэлхийн цикл нь магадгүй 2 жилийн дараа ч юм уу 1 жилийн дараа буцаад босоод ирдэг. Сайн энэ унсын юм уу ч босоод ирдэг. Гэтэл тэрийг дахиад мэдэрхэе яваад эхэлчихэж байгаа байхгүй нөгөө иргэд чинь. Өнгөрсөн жил та бүхэн санаж байгаа бол
нөгөө банк орондын гүйлгээ онлайн энэ төр гэж хамгийн сүүлд нөгөө Монгол NFT-ийн MNFT coin дээр асан. Тэн дээр харж хаад бол нэг юм 60 орчим мянган хүн coin авах гэж орж ирж байсан. А гэтэл өнөөдөр тэр 60 орчим мянган хүнээс итгэвтэй байгаа нь маш бага болчихж байгаа юм. 50,000 дотор тий 30,000 дотор болчихж байгаа. Тэр өөрөөр хэлэх юм бол ингэж давлгаанаас болоод буюу судалгаа суур энэ ойлголтой сул өгснөөс болоод энэ криптогийн зах зээл Монголд хөгжих энэ нөхцөл болцсон маань жоохон хүнд байдалтай байна л гэж хараад байна. А мэдээж энийг бол крипто биржүүд дээр нь банк нь орж ирээд урагшаа илүү сайн мэдээлэл өгөөд явах юм бол боломжтой юм гэж харж байгаа. Тэгээд яг үеийн дүнэлт бол бид нар яг энэ боломжийг үүгч харж криптог үйлдвэрлэж өгөхөөр цаг хугацааны л асуудал. А гэхдээ тэрэнд маш сайн бэлтгэд нь энэ том корпорат байгууллагууд ялангуяа банкуд нь бас тодорхой хэмжээний мэдлэг мэдээлэл өгөөд явж ихэн зүг юм болов гэсэн ийм байр суурь байна. За баярлалаа. Үргэлжлүүлээд Батбаяраас асуухад түрүүн Батбаяртай ярилцаа сууж яхад бид нар бас нэг төрлийн азгүй хүмүүс гэдэг жисэн тий. Бид нар азгүй хүмүүс буюу эдийн засгийн дандаа уналттай үед хамгийн залуу насуудаа өнгөрүүлээд байна. Одоо уул уурхайгаас ахуулаад 11 оноос хойш эдийн засаг яаж уналлаа тий. Уул уурхайн дараа маш их уналттай байсан. За эргээд энэ уналт маань тесрэлт болно гэсэн төлөвлөгөө одоо бодол тий байдаг. Яагадг бол одоо крипто ертөнц ч өөрө технологиороо дамжуулаад маш том өсөлтүүдийг үзүүлэх асар их боломжтой. Одоо яг ингээл өнөө маргааштай маш муу мэдээнууд сонсогдоод байгаа мөртлөө ирээдүйдээ эн чинь өөрө ирээдүй юм байна гэж маш олон хүмүүс хэлээд байгаа. Тэгэхээр энэ өсөлт маань чиний бодлоор хизээ явагдах юм? Бид нар хизээ ишээ бэлэн байх, ишээ бэлэн болоход нь хизээ одоо юмаа бэлдэж явах хэрэгтэй. Одооноос эхэлж явах хэрэгтэй юм уу? Яг нь яаж явах хэрэгтэй? Энэ дээр чиний бодол юу вэ? 2014 онд биткойн 1000 доллар хүрээд буцаа 100 доллар болсон. Тэр үед хүмүүс fuck гэдээр гар авсан. Тэнгүүд 2018 онд бас ихэд 100,000 доллар хүрээд 1000 доллар хүрсэн. Дахиад fuck гэдээр гар авсан. Тэнгүүд яг сая энтэй адилхан одоо ингээд бүх крипто хямдрал зарлцсан. А эргээд одоо хоёр юмнаас шалтгаалаад байгаа. Америкийн инфляцийн түвшин одоо ирэх сард 8.3-аас доошо зоох уу, заах уу, хэр их буурах вэ? Нөгөө том болохоор Орос Украйн хоёрын дай. Энэ асуудал шийдэгдээд ирэх юм бол одоо энэ их уналт, энэ терагийн амар зүйлэн дараа одоо та бүхэн ингэж энэ нэг циклийг нь хараад яваа сайн сайнаа хийсэн шүү дээ. Нэг юм цикл агаад байна. Яг энтэй адилхан 2014, 18, 22 гэж явж байгаа ч яг 22 оныхон уналт болсон. Энэ уналтын дараа одоо эргээ жинхэнэ нөгөө 100,000 доллартай хүрэх ёстой. Аа тэгээд ингэж өснө. Тэгэнгүүт нөгөө нэг institutional investor, retail investor гэдээ хоёр хуваагдаад байгаа. Institutional гэрээ нөгөө яг юм одоо Bloomberg terminal програмтай маш их мэдээлэлтэй мэдлэгтэй энэ хүмүүс нь ингээд мөнгөн дээр сууж идэг. А нөгөө талаас нь болохоор ритейл ингүүд бид нар жижиглэнгийн тэнгүүд нөгөө крипто сая одоо ингээд унангууд сахаа санаасан шүү дээ. Нөгөө хүмүүс ингээд итгэхээ байла гараа явчихдгаа гэдэг энэ өөр амар буруу. Тэгээд унангууд institutional investor-ууд чинь ингээд яг тэндэ байгаад байгаа байхгүй юу. Тэнгүүд та криптог ойлгох тусмаа хитэж чиний криптогийн мэдлэг чинь сайн болно. Төдий чинээ криптод хөрөнгө оруулах дүн чинь нэмэгднэ гэдэг ийм корреляцтай судалгаа бүр гарцсан байгаа даа, хавхгүй юу? Coin одоо Bitstamp гээд exchange одоо тийм судалгаа бүр гаргаад батлцсан. Тэгээ тэгэнгүүт эн чинь ингээд яваад байгаа гоо та одоо за өнөөдөр ингээд би лунаа төр чи алтцсан. А тэгтээ тэрэн дээрээс тэр хичээлээ сураад дараагийн тэр өсөлтөн дээр би бэлэн байх хэвээр. А тэгэхээр энэ өсөлт маань болохоор 1 сар, 1 жил, 2 жилтэй Путин яаж бодож байгаа би мэдэхгүй. Тэгээд энэ дайн хизээ дуусах уу? Инфляци хизээ дуусах уу? Тэр үед бол эргээд сэргэн. А тэгтээ хизээч байж байгаагаараа эргээд сэрнэ. Одоо нөгөө 1.5 триллион чинь 4-5 триллион руу орно. Тэгээ түрүүн нөгөө ихтгэл дээр хэлсэн. А ETF гэдэг биткойн спот ETF гэдэг зүйл чинь хөрөнгийн зах зээл рүү биткойн 4 хувилгаад ингээд нэвтрээ орж байгаа. Энэ нь болохоор биткойны өсөлтийг амар нэмнэ. Нөгөө нэг их 40 триллион, 400, 4000 триллион гэдэг байгаа. Тэр дүнүүд рүү чинь чиглээд энэ бүхэн ингээд явах болно. Тэгээд ингээд өснө. Тэгэхээр хэрвээ та одоо ямар нэгэн криптод ингээд орхож байгаа бол одоо ер нь багцаа бүртүүлэхэд хамгийн гой тохиромжтой байна. Яг тэгэхээр супер хямдрал зарлцсан. Крипто дээр Black Friday үргэлжлэж байгаа. Nice, баярлалаа. Өргөжлүүлээд сайн сахирлаас асуухад уламжлалт хөрөнгө оруулалт маань өөрөө маш хурдтай өөрчлөгдөж байна л да. Би өөрөө стартап талын хүн болохоор уламжлалтаас яг одоо баяжцсан гэх юм уу те. Одоо юугаар ярих юм бол ингээ ярианы үг хэлэхээр ярих юм бол уламжлалт бизнесээс баяжцсан хүмүүс маань уламжлалтаар бас тэндэ хөрөнгө оруулдаг байсан хүмүүс маань эргээд юм технологийн стартап руу цоо шин зүйлүүд рүү хөрөнгө оруулах нь бүр асар ихссэн байна. Гэхдээ бас ингээд бойдох цаг хугацаас нэлээд хэрэгтэй байна да. Тэгэхээр ер нь одооний юм хөрөнгө оруулалтууд хаашаа таны бодлоор чиглээд байна? Уламжлалт хөрөнгө оруулалт маань таны бодлоор бас хэрхэн өөрчлөгдөж байна энэ дээр? За.
Одоо хөрөнгө оруулалт гэхээр ямар нэгэн хөрөнгөний тухай бид нар ярьж байгаа юм тий. Өөрөөр хэлэх юм бол хөрөнгө гэдэг маань юу гэдэг ойлголтыг бид нар дахиж ингэж гаргаж ирж тавих хэрэгтэй байгаа юм л тий. За байшин барилга байгаа мó тий алт байгаа мó тэгээ одоо газар байгаа мó гэдэг бид нар ийм мэддгэр бол одоо газрыг их авч зарж исэн кейсүүд байна. Байшин барилга руу оруулж ирж байна. За ингээд хувьцаанууд байна, бондууд байна гэд ингээд ийм олон төрлүүд байгаа даа. За дээр нь дахиад одоо крипто тал байна. Дээр нь NFT гэж гарч ирээд байна. Тэгэхээр хүмүүс орж ирж хөдөлгөөн үйлчлэж байгаа нэг сүүлийн 2 жил юм давалгаа шиг юм явж байгаа. За жишээ нь голын банкн дээр бид нар төмөн шуутын хувьцааг гаргасан, монсын хувьцааг гаргасан. Яг ингээд гаргаад явсан чинь тэнд нэг 10 мянган л хүн байна. Одоо энэ хөрөнгө одоо хувьцаанд хөрөнгө оруулж байгаа. 10 мянган л хүн баг. Гэтэл Монгол улсад 18 дайч насны 1.8 сая хүн байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалт гэдэг маань нэг талаасаа бид нарыг харахаар энэ талтай болохоор яг үхээр энгийн тийм хөөсөн бас хэлбэртэй байна гэж хараад байгаа. Уламжлалт нь ч гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол гараа бас нэг амар хол зөрүүтэй биш. Одоо крипто талын гэдэг чинь блокчейн зөвлөсөн энэ дижитал асет гэдэг талын юмнууд байна. Тэгэхээр ийм байга тохиолдолд уламжлалтаасаа ийшээгөө хөрвөх үү эсвэл нөгөө байх уу гэдэг асуулт маань нэг талаасаа арай жоохон юм юу болчиход байгаа. Бодиттой биш болчиход байгаа. За та бүхэн монсын хувьцаа арсан апугийн хувьцаа гээд өссөн өнгөрсөн онд өсөд явсан монсын хувьцаа төмөн шуудын өссөн юм юмнууд байгаа да. А гэхдээ унах болохоор бас их унаад байна. Яг хөрөнгөний зах зээл рүү ороод ингээд үсэх юм бол бараг нэг 50 сая орчим төгрөгийн хувьцаа зархад унчих гээд байгаа байхгүй юу. Тэгэхээр гэтэл нөгөө крипто тал дээр болохоор 50 саяар бол бид нар хангалттай юу ч авч ирсэн ямар ч унах боломж асуудал байхгүй хурдтаа тэгээ тэрийг нь авах хүнч байгаад байна. Тэгэхээр ингээд давуу болон сул тал уламжлалт болд энэ хоёр дээр хойлон дээр нь байгаад байна. Тэгэхээр энийг яаж уйлдуулах уу гэдгийг л яг энэ агуулгаар нь бид нар эхнээсээ их бодох ёстой юм шиг байна. За яг миний хувьд өөрийн хувьд бол яг юу гэж харж байгаа вэ гэхээр ерөөсөө л дүрэн байх хэрэгтэй. Сахилга батах хэрэгтэй хүмүүст. Тэгэхээр мэдээж хүн 1 сая төгрөгтэй байх юм бол яг хідэн хувиа би юунд оруулах юм? А юунд оруулчаад би хизээ гарах юм гэдэг дүрмтэй л байх хэрэгтэй. Хизээч одоо тэр манд хідэн хувь заа нэг 8% өснө гэд ботцсон бол тэр хугацаанд 8% өсөлтөө болоход л гарах ёстой гэдэг иймэрхүү юм би бол боддог. Тэгэхээр хөрөнгө оруулалт талыг бол жишээ нь өнгөрсөн оны үнээс та бүхэн мэдж байгаа Монгол банк бодлогын хүүгээ буулгаснаас болоод банкнуудын хүү буураад мөнгө гацаагаа гарч ирсэн. Гацаа гарч ирж байгаа мөнгийг хаашаага оруулж ирэх юм хэмээх бол уулуурхаа уналттай болцсон. Уулуурхаан салбарч одоо сүүлийн 10 жил уналттай байгаа шүү дээ. Яг нэг нүгөө хэлэхэд. Тэгээд дээр нь улс төрийн одоо улс төр болон геополитикийн асуудлууд орж ирсэн. За тэгвнгүүд өнгөрсөн жил хамгийн их нь барилга руу орулсан. Та бүхэн мэдж байгаа байр нүүн бол маш өндөр болсон тий. Бараг зарим нь 2 дахин нэмэгдээд ингэж явцсан. За тэгээд тодорхой хэмжээгээр саяын крипто тал руу coin та token тал руу оруулах гэж үзлээ. А энд орсон хүмүүс бүгдээрээ хашраад буцаад гараад ирсэн. За одоо IPO-нууд болох чинь Монгол банкны IPO-нууд болох чинь дээр нь IT-ийн компаниудын IPO-нууд болох чинь. Тэгэхээр банкны IPO нэг номерт хүмүүсийг сонирхож чинь. Хоёрдугаар номерт болохоор IT-ийн компаний IPO-г бас нэлээд одоо хүлээж чинь. А хүлээж чинь гэдэг дээр би бас нэг дахиад нэг тодруулж хэлэх юм нь орон нутгад байгаа хүмүүс хүртэл бас их сонирхдог болчлоо. Өөрөөр хэлбэл орон нутгад ч гэсэн тодорхой бизнес хийж байгаа хүмүүс байдаг. Мэдээлэл бас ижлэхэн төвчөнд очих. Тэгэхээр тэр хүмүүс ч гэсэн ингэж сонирхоод явж байгаа тохиолдолд тэнд сайн муу 2-3 юмнууд л яваад байна. Одоо та бүхэн мэдж байгаа сайхан нэг хөвсгөлд гээд нэг одоо койны нэр барьцсан, нэг токны нэр барьцсан. Тэгтээ одоо мөнгө нэг юм одоо сүлжээний юм фонзын хэсгээ байгаа байхгүй юу? Тэгээ тэрүүгээр унгааж байгаа гэж. Тэгэхээр энэ сайн муу юмнуудыг ялгаж гаргахын тулд ялангуяа энэ хөрөнгө оруулалтын уламжлалт хөрөнгө оруулалтын зах зээл дээр ажиллаж байгаа компаниуд, а яг энэ крипто талын юм дээр ажиллаж байгаа компаниуд гээд эдгээр маань хамтарсан байж ийж сайн агуулгуудыг үнэн бодиттой мэдээллийг хүргэж өгөх юм бол илүү хүмүүсийн сонголт нь өргөн болох байх. А тэгээд яг үеийн дүндээ бол миний бодлоор бол NFT бол энэ жил бол нэлээд явах байх гэж бодож байгаа. Энэ бол яг л бид нарт байдаг л уламжлалт энгийн байдаг. Ялангуяа Аз соёлд бол маш байдаг л цуглуулгачтай тий. Энгийн үндсгэ бодох юм бол тэгэхээр ийм зөвсгөрөө зөвхөр хөрөнгө оруулалт юмнуудыг бид нар харилцагчтай зөвлөгтэй бол нэг энгийн зөвлөгөөнүүдийг хэлж байгаа. А гэхдээ яг энэ крипто талын блокчейн тал дээр суурилсан дээр бол хамгийн одоо хэрэглээнд орох юмыг бол NFT гэж бид нар бол зөвлөж байгаа. За бас нэг нэмэлтээр танаас нэг хальт асууж чад. Ер нь банкнууд IPO гаргаад эхэлнэ тий. Монголын хөрөнгөний мөрчдөр гаргана. А тэгэнгүүт бас нэг технологийн компаниуд гаргаад эхэлж байгаа. Нэг хэсэг бас одоо яригдаад байгаа асуудал нь Монголд IPO хийхээр технологийн компаниуд ялангуяа IPO хийх нь баг буруу юм байна гэдэг ийм өнцгүүд бас нэлээд яваад байгаа байхгүй. А тэр нь уунчдаг гэдэг ч юм уу тий. Тэгээд бас хөрөнгө оруулалт нь буруу зөрчил зацуулагдах нь айгүй их. Тэгээд ийм том акулууд айгүй том томоор ороож ирчихдэг тий. Тэгэхээр нэг хувь хүмүүсээ
хувь хүмүүсийн хөрөнгө нь өөр айгүй жижигдээд байдаг тийм дээр. Тэгэхээр ер нь та Монголын хөрөнгөний биржээс банкнуудын IPO-ыг ав, технологийн компаниудын IPO-ыг ав гэж ер нь хувь хүнийхээ үднэс та зөвлөх үү? Яа би бол банкнаас ав гэж бол би зөвлөн. Ягаад гэвэл банк маань тайлангуй том банкуудыг улс унгаадаггүй байхгүй юу? Одоо жишээ нь яг эдийн засгийг ингээд нөлөөлж байгаа 5-5 банк гэдгийг ингээд бүр ингээд муудлаа гэхэд адгийн наад зах нь ингээд улс авч явдаг тодорхой хэмжээний дэмжлэг өгөөд. Тэгэхээр өөрөлдөх юм бол эрсдэлгүй, эрсдэлээ хамгийн бага байх хөрөнгө оруулалт байхгүй, төмөн шувууд, монсын хажууд. Тэгэхээр тэр бол хөрөнгө оруулалт талаас нь юу та. За технологийн компаниудыг бол маш сайн судлах хэрэгтэй. Тийм болохоор нөгөө төрүний нөгөө мэдлэг мэдээлэл өгөх гэдэг чинь байгаад байгаа. За жишээлбэл намайг Дорнт аймагт хурж ирээд одоо IT-ийн компани талаар юм ярьж өгөөч ээ гэдэг. Тэнд байгаа Дорнт аймгийн бизнес хийж байгаа хүмүүс. Ягаад гэвэл тэр хүмүүс чинь мэдмээр байгаа байхгүй юу? Бид нар ч гэсэн нэгдэв чинь coin авахтаа ингээд нэлээд сайн судалгаад хийж гэдэг. Ялангуяа энэ заалан дээр жирсэн хүмүүс бол нэлээд судалгаа хийж авдаг хүмүүс байдаг. А гэтэл энэ заалнаас гараад явхаар тэр хүмүүс зүгээр л манай найз ийм coin авсан байх гэж авчаад байгаа байхгүй юу? Тэгш бүх юм чи ардаа судалгаатай байх хэрэгтэй. Судалгаатай байж ийж эрсдэл багасдаг. Тэгэхээр тэр агуулгаараа бодох юм бол яг үхээр технологийн компаниудыг судалж агаад авах хэрэгтэй. Эхгүй бол бас яг хаа хамаагүй технологийн компанид гараад ирэх юм бол IPO-ийн оролцоод эсвэл хувьцааг нь ав гэж би бол санал болохгүй судлаараа гэж хэлбэрээд. Ягаад гэхээр одоо бас хөөс байгаа технологийн компаниудын дунд ингээд болоод ингээд явчих юм шиг ингээд амар гоё ярьцсан. Та бүхэн ч гэсэн зөндөө анзаардаг байх одоо ингээд групп компаниуд ингээд хажуудалтай компаниудыг худалдаж аваад байна. IT-ийн компаниудыг худалдаж аваад байна. Эн чинь цаанаа бас нөгөө талаас IPO хийж байгаад бас ингээд буцаага зарах гэсэн бодлууд байгаа шүү дээ. Мэдээж тэр 30-40 төслийг зэрэг авч явуу гэж ууса байхгүй боломж ч байхгүй. Тэгэхээр энэ агуулга байгаа болохоор судалгаагаа сайн хийж технологийн компаниудыг авах хэрэгтэй. А банк бол угаасаа 30 жил судлагдсан баг. Банкны IPO бол. Тэгэхээр банкны IPO-г бол том банкудаас харж байгаа давхад бол хөөргөлтийн юм дээр баг. А зүгээр яг технологийн компаниудыг бол маш сайн судалж хийж авахгүй бол гарч ирсэн компани болгоно гэж авна гэдэг бол жоох эрсдэлтэй. За баярлалаа. Үргэлжлүүлээд Ниогоос асуухад бидний цаг бас айгүй баг дуусчих юм шиг байна. Ниогоос асуухад бид нар ер нь хааша хөрөнгө оруулах гэсэн бай чи аналист хүний хувьд бид нарт яг ийм найцтай өгж байгаа юм шиг зөвлөгөө өгөх юм бол крипто ертөнцөд крипто зах зээл ч юм уу те. За нийтэр нь ч байсан болно. Бид нар хааша хөрөнгө оруулах гэсэн бай. Яг одоо цагт одоо өнөөгийн нийгэмд те. За дэлхий дээр бол нэг ийм байдал үүсчихэд байгаа. А ямар байдал үүсээд байна гэхээр ерөөсөө Америкийн эдийн засгийг бүх улсууд дагаж хөдөлж байгаа ийм байдал байгаа. За Америк болохоор тэр нөгөө interest rate гэдэг байгаа бодлогын хүүг бол сая дээшлүүлээд ингээд явж байгаа асуудал байгаа. За хэдүүлээ ингээд нэг харьцуултыг хийж харах юм бол 2020 оны 3 сарын 15-нд ээлжид бус хуралдаанаар FOMC-ийн мэдээгээр одоо мэдээгээр бол за энэ interest rate гэдэг зүйлийг 1.25 байхад нь 0-оос 0.25 руу буулгая гэдэг шийдвэрийг гаргасан юм. За энэ үедээ та хэд одоо уцнууд ч байвал чартаа гаргаж ирээд хараарай. Биткойн 4000 за 500 600 орчмоос дээшээгээ хөдөлгөөн эхлэх нөгөө 64000-ын оройг хийх эхлэл ихсэн гэсэн үг. За энэ interest rate гэдэг зүйл яагаад ийм чухал юм бэ гэхээр хүмүүс одоо гар дээрээ бэлэн мөнгөтэй болох боломж юм байна. Тэр нь яаж бүрддэг вэ гэхээр банкудаар дамжуулж хүмүүст зээл олгогддог, бизнесүүдэд хямдхан зээл олгодог. Би яг Америкт байхад тухайн үед бараг нэг зээл аваад тэрийг төлөхгүй ч байх боломжийг одоо цаанаас өгч исэн гэсэн үг. Тэгэхээр энэ чинь нийт одоо зах зээл рүү бол мөнгө урсгалыг ингэ шахаж өгч ийн гэсэн үг байхгүй юу? За, эргээд энэ нь инфляцийг нэмэгдүүлээд одоо бид нар мэдж байгаа шүү дээ 22 он икснээс хойшоо $1.5, $1.9 гарлаа, 8.5 дээр очлоо. Өнгөрсөн 8.3 руу бууж ирж байгаа. Гэхдээ хүлээлт нь 8.1% гэдэг дээр очоогүй учраас бас л муу мэдээ болсон гэсэн үг. Одоо энэ 6 сарын 10-нд дараагийн инфляцийн мэдээ CPI-ийн мэдээгээр гарна. Энэ мэдээн дээр бол харьцангуй доллар руу бууж орж ирэх боломжтой. За, ингэж орж ирэх юм бол энэ өөрөө нэг талаараа айгүй сайн мэдээ болно. А эргээд саяын өнгөрсөн 7 хоногт тэр FOMC-г тэргүүлэгч Жером Паулын хэлж байгаагаар бол бид нар 0.5 буюу 51-жээр энэ interest rate-ийг нэмсэн ч айгүй сайн ажиллаж байна. Инфляц бууж байна гэж ярьж байгаа байхгүй. За, энэ нөгөөтөгөр цаашдаа нөгөө буулгаад зах зээл рүү мөнгө оруулаад тэр мөнгөөрөө хүмүүс зээлжээд зээлсэн мөнгөөрөө одоо хөрөнгө оруулалт хийгээд нэжтэй. Крипто руу хийлээ, stock market руу хийлээ. Stock market бол 100 гаруй хувийн баг өсөлт хийсэн. За, крипто маркет магадгүй хэдэн ч хувийн өсөлт хийсэн сайн мэдгүй байна. Бүрт явж өгсөн, тэ.
Тэгэхээр энэний эсрэгцүүлж хийж байгаа үйл ажиллагаа явж байгаа шүү гэдгийг бид нэр ойлгох хэрэгтэй. Энийг тейперинг буюу эргүүлээд мөнгөө татчих байгаа үйл ажиллагаа гэж нэрлэдэг. Тэгэхээр тейперинг явж байгаа үед бид нэр яг одоо үргэлжлүүлээд одоо юу гэдэг бул ран явж ийн гэдэг одоо крипто маркет дээр бид нэр дээшээ үргэлжлүүлж хараад байдг нь өөрөө яг энэ нөгөө жижигхэн логикийн юм харахгүй. Анх эхэлсэн цэг дээшээ явлаа, эргүүлээд нөгөөтгийн болиулсан бол доошлох боломж нь хайцсангүй өндөр гэсэн. За том цагаараа болвол би энэ яг крипто маркетыг бол супер буллиш гэдэг дээр бол санал нэгтэй байна. Түрүүн бат хоёр ч гэсэн зөндөө хэлж ийсэн. 100 мянган хүрнэ, сая хүрнэ гэдэг ойлголт бол өөрөө байх боломжтой зүйл багхгүй. Энэ өөрөө одоо потенциал нь байгаа өөрөө алгоритм нь юм супер түрүүн хасаа ус хэлж ийсэн тий. Биткойн л гээд байгаа шүү дээ тий. Ер нь бол алгоритм нь өөрөө юм супер юм. Дөрвөн жилийн сайклаар ингээд багасаад үйлдвэрлэгдээд явдаг ийм зүйл байгаа даа. Тэгэхээр хэдүүлэнд нэг яг энэ цаг мөч бол магадгүй бидний хувьд бол хөрөнгө оруулалт хийхгүй байх ийм цаг үе байж болно. За ягаад энэнийг ингэж хараад байна гэхээр саяны Лунагийн жишээл ерөнхийдөө бол харуулчихж байгаа гэсэн үг. Маш том манипуляц орж ирэх юм бол энэ марктаар нь татаж унгааж болж ийн гэдгийг. Бид нар нэг зүйлийг айгүй ойлгохгүй яваад байгаа нь юу юм гэхээр бид нар энэ технологио decentralized гэж нэрлээ тархалтад байна гэж супер байна гэдэг ингээд магтаад байгаа боловч энэ дээр үйл ажиллагаа хийж байгаа худалдан авалт хийж байгаа хүмүүсийн өөрсдийнх нь тэр одоо сэтгэл зүй одоо арилжааны сэтгэл зүй нь нөгөө феди мэдээ фомсын хурлаар гарч байгаа шийдвэртэйгээ холбоотой байгаа байгаа байхгүй хэдий одоо тархалтад байгаа ч гэсэн тэр хүмүүстэй хамааралгүйгээр одоо би худалдан авалтыг хийж чадаад хадгалж байгаа ч гэсэндэ энэ мэдээ сүргөөр биднэрт нөлөөлчөөд юм гэсэн нөлөөлч чаддаг хэмжээнд байгаа. За энэ нь юутай холбоотой юм хэр нөгөө л market cap-и асуудал бид нар одоохондоо маш жижигхэн байна. Яванда 10 тэрлион доллар болох хэрэгтэй. Тэгээд тэрнээс цаашаах зүйл яригдах хэрэгтэй. Түрүүний нөгөө NFT төсөл 2030 онд 8-аас 13 тэрлион доллар дээр очих боломжтой гэж яриаг харахад NFT гэдэг бол нэг хэсэг нь тийм үү блокчейн. Тэгэхэд дангаараа 8-аас 13 тэрлионы асуудал яригдж байгаа бол магадгүй энэ крипто зах зээл гэдэг чинь дараагийн 50-60 тэрлионыг одоо ийм маркет капта болох боломж нээлттэй байж байгаа байхгүй. Хэдүүлээ 1980 он руу эргээд харахад сток маркет дэлхийд даяар 2.5 тэрлион долларын маркет капта байсан. Тэгэхэд өнөөдөр саяны тэр юу ковидын артлах тэр өсөлтөөр нөгөө интерест рейтийг буулгаж мөнгө шахснараа бараг 115 орчим тэрлион доллар руу очисон байна. Тэгээд таад харьцуултыг хийгээд харах юм бол 2.5-аас 115 руу очиж болж байгаа юм чинь крипто маркетад цаг хугацаа хэрэгтэй байх нь байна. Иргэд энэ юу хийгээд байгаа? Иргэд манипуляц хийгээд байгаа хүмүүсийн одоо тэр үйл ажиллагааг айгүй сайн хараад энд одоо итгэдэггүй байх хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Феди мэдээнд гарахад ингэж фоморж бүгд ингэж зардгүй ч юм уу, тэ паник сейл хийдгүй ч юм уу. Ийм байдал руу очиж яванда энэ өөрөө нэлээд том зах зээл болж өргөжих ийм боломжийг олно гэж харж байгаа. Nice, маш их баярлалаа. За хамгийн сүүлийн асуултаа таагуураас би үргэлжлүүлээд нэгээр нэг асуултыг дунд чинь 50 гэж бодож байна. А бат хоёрын илтгэлийг бүдэрэг түрүү харсан бах. А тэгэхээр би бас төрөнийх шиг ийм асуултууд ихээс илүүтэйгээр одоо илүү галтогооны асуулт тий гэж нэрлэдэг. Тим асуултыг гурвлангаас нь сүүлийн асуултаа асуугаад дуусгая гэж бодож чинь. Тэгээ үргэлжлүүлээ та бүхэн бас энэ гурвантай уулзмаар ахын бол уулзаарай. Ярилцмаар ахын бол ярилцаарай. Би уунг ч гэсэн маш олон гоё юмнуудыг асуумаар байна. Тэгтээ угаасаа цаг хугацаатай байгаа. Дээрс нь манай аженда тодорхой хэмжээнд хоцорч явж байгаа болохоор ингээд сүүлийн галтогооны асуулт асуучих гэж бодож чинь. А жишээ нэгдүг байхгүй. Одоо би болохоор нөгөө стартапуудтай ажилладаг. Одоо манай компани 10 стартаптай ингээд өдөр тутмдаа ажиллаж идэг. Бидний үндсэн үүргээ юу гэхээр товчхоноор ярихад бол тэр стартап дээр очиод бид нэр амар креатив байх шаардлагатай. Миний тарих толгой бүр айгүй креатив сэтгээд байлтан дагуулад цоо шин санаануудыг гаргаад ирч хүчтэй байлгаад гэдэг ч юм уу те. Брейнсторминг хийгээ шийдлүүдийг гаргаад фейлдэнгүүт нь буцаж оруулж ирэнгүүт нь засаад тим энергийг миний ажил одоо шаарддаг байхгүй миний биес. А тэнгүүт бид нар бүгдээрээ хөрөнгө оруулагч тодорхой хэмжээд бид нар 200 төгрөг байна уу 2 сая доллар байна уу хамаггүй бид нар энд хөрөнгө оруулаад ямарваа нэгэн зүйлд хөрөнгө оруулаад явдаг. За тэгээд түрүүний Ньогийн ярьсан зүйлтэй үргэлжлүүлээд би энэ асуултыг ботсон юм. Тэр нь юу гэхээр та бүхэн тус бүртээ нэг нэг зөвлөгөө өгч гэж байгаа. Хувийн сэтгэл зүгээ хөрөнгө оруулахад бид нар ямар байх хэвтэй хүүхний сэтгэл зүй ямар байж ш та тэргээ тогтвортой ирээдүйд ингэж барьдаг байх хэвтэй. Заавал бариад байх хэвтэй мөсгүй бол ер нь та бүхэн өөрсдийнхөө тус тусын чинь сэтгэл зүгээ хөрөнгө оруулалтын дээр удирддаг тэр арга дуршлагаасаа хуваалцаач гэдэг асуулт. За би түрүү нөгөө ихтгэл дээрээс бид нар нөгөө 40% инфляцит одоо
Яг ирээдүйд харах юм бол магадгүй орцсон явж байгаа те. Одоо харж байгаа 22.9% инфляцид орцсон. Тэнгүүд ингээд бид нэр одоо ингээд бидний халаасан дагав мөнгө ингээд өдрө болго үнцний алдаа ингээд унаалгаа авахгүй. Тэгээд тэгсэн ирнэ тэрийг ингээд 1 доллар гээд хилцэн. Тэгээд тэр долларыг бүх юм хэмжээд байгаа болохоор бид нар сохорцсон. Тэр доллар унаад байгааг ерөөсөй ойлгохгүй. Төгрөгийг өдрө болго үнцний алдаад байгааг ойлгохгүй нэ. Төгрөг гэдэг нь яг нөгөө стандарт хэмжээ. А тэгтээ эн чинь баян ингээд байгаа аахгүй. Тэгэнгүүт яг нөгөө крипточ хэдий volatile гэдэг нөгөө дэж дэж савладаг. Тэгтээ эн чинь эргээд өсөх магадaltaй. Тэгэхээр угаасаа би ингээд алдчих байгаа юм. Одоо зүгээр яг энэ чигээрээ ингээд бид нар ямар нэг юм хөрөнгө оруулах бол алдаалах аахгүй юу? Алдаал ингээд баян л алдаал. Тим чи угаасаа алдчих байгаа юм чинь шин зүйл рүү судлах хэрэгтэй. Тэрийг угаасаа манай ингээд нийгэм шаардж байна. Магадгүй хямрал одоо үргэлжлээд бүр хөндрөх юм бол бид нар нэг хайпер инфляцид 50-аас дээш үе инфляцид ордог. Тэгэхээр аимшигтэй зүйл хэлдэг. 1980 онд Мексикт 2000 долларын цалин авдаг байсан хүн 3 жилийн дараа тэр яг тухайн цалин 20 доллар болоо хувирсан гэж байгаа юм. Тэр хайпер инфляци чинь тийм амир юмыг үнгүүдүүлдэг, үгүй хийдэг. Тэрнтэй холбоотой ингээд ундаг. Гэхдээ эргээд нөгөө нэг яг түрүүн бас хэлсэнчлэн биткойн бол одоо хамгийн төгс хөрөнгө оруулалт. Тэгэхээр угаасаа нөгөө нэг мэдээж ингээд чи хөрөнгө оруулж байгаа юм чи алдаж оноод яг төгс оно гэж байхгүй. Гэхдээ чи нөгөө нэг баян урууддаг зах зээлээс гарч яваад өсдөг урууддаг те өсөх магадлал маш өндөртэй тийм зах зээл рүү орж байгаа шүү гэж боддог учраас би ер нь бол амар тийм ингээд хэдийн нөгөө хөрөнгө оруулалтыг алдсан ч гэсэн стик together те ер нь яг ингээд стик ингээд яг зууралтаал ингээд яг яваад тах тийм зорилготой байдаг. За санай зэрхлээ. А миний хувьд бол яг өгөхөр хүн хизээ өөртөө ихтэй болох өгөхөр юмыг амар сайн төгс хич чаддаг болохоор ихтэй болдог. Тэгэхээр хөрөнгө оруулалт гэсэн бас тийм байх хэвштэй болов уу гэж бодоод байдаг. Тэгэхээр судалгаагаа маш сайн хийдэг байх хэвштэй. Хэрвээ судалгаа хийж чадахгүй бол тийм судалгаа хийдэг газартаа маш сайн ажиллах хэвштэй. Тэгэхээр хүн болгон тэр судалгааг банк хийж чадахгүй байхгүй юм тий. Одоо чинь брокеринг компаниуд гээд ингээд байдаг. Одоогийн нүүрс бол гэтээ яг өнөөдрийн нөхцөлд байгаагаа Монголд байгаа брокеринг компаниуд бол юм яг олон улсын төвшөнд төрсөн ч гэдэг ч юм уу. Тэгтээ олон улсын төвшин гэхээр бас би бас жоохон юутай хандаад байдий. Яг өөрсдийнхээ эрх ашгийг бас хамгаалаад байдаг брокеринг компаниуд ч. Тийм болохоор тийм биш муу юу ингээд одоогийн нөхцөлд ингээд ингээд илүү уян хатан мэдээлэл өгчдөг, илүү тийм давуу талыг олгочдаг тийм брокеринг компани ч юм уу эсвэл крипто талын арилжаа хийдэг ийм одоо үйлчлэгээ үзүүлдэг газрууд бас зөндөө байна шүү дээ, тий. Идэртээ маш сайн ажиллах хэвээр. Тэгээд сэтгэл зүй юун дээр явах вэ гэхээр өөртөө итгэж байгаа юм дээр л орж. Тэрнээс өөртөө ижилсэх юм уугүй хоёр тишээ болсон юм дээр бол хизээч орох хэрэг байхгүй. Магадгүй тэгээд дараа нь тэр нь өссөн байж болно тий. Тэр бол угаасаа л амьдрал тохиолддог юм шүү дээ. Бүгд тийм юм тохиолддог. Бид нар ингээд тэгдэг байсан бол гэж боддог байсан бол одоо дэлхийн шиг сайхан газар байхгүй байх. Тэгэхээр тийм байхгүй болохоор ерөөсөө яг сэтгэл зүй талаа бол юу гэж боддог вэ гэхээр зүгээр хүн өөртөө ихтэй болдог юм дуу бол 50. Тэрнээс өөр бол өөртөө ихтэйгүй байгаа тохиолдолд бол тийм. А гэхдээ ихтэйгээ бол та нар судалгаан дээрээ авах ёстой. Тэрнээс биш хин нэгний яриа ч юм уу хин нэг нь тэгчлээ эсвэл тийм байх магадлал 2-3 жилийн дараа байна гэдэг өнцгөр биш. Судалгаан дээр суурилсан өөртөө ихтэйг аваад тэн дээрээ л ажиллах гэсэн юм байна. За баярлаа. Ньогийн хувьд ямар зөвлөгөө өгөх вэ? За би болохоор яг өөрөө нөгөө техник анализ хийдгийн хувьд болуулаа юрн яг хөрөнгө оруулалт хийх гэж байвал риск менежмент гэдэг ямиг үнэхээр сайн мэддэг байх хэрэгтэй. За риск менежмент нь дотроо бас хит хитэн агуулгуудтай байдаг мөнгөний менежмент ч юм уу, риск реворд ratio ч юм уу. Энийг зайлшгүй хичээлээр автсан үед одоо сэтгэл зүй яаж 50 байдаг вэ гэдгийг би хальт нэг тайлбарлаад өгье. За би нэг арилжаанд орлоо гэж үзэхэд миний зохиосон арилжаа өөрөө дээшээгаа 3-1 гэж явах. А хэрвээ би алдах юм бол 1-1 гэж алдах гэдэг нь ratio-гийн тухай ярьдаг. Ratio буюу харьцаагийн талаар. Харьцаа байхгүй юу? Би хэрвээ хожих юм бол 3-1-ээр хожих нь байна. Алдах юм бол 1-1-ээр алдах юм байна гэдэг. За ийм одоо харьцааг хэрвээ баримталж яваад та хэд энэ дээрээ ямар ч одоо тийм одоо өөрөөхөн орж чадж байгаа тэр мөнгөний хэмжээгээр байгаа үед энийгээ баримтлаад явхад маркет өөрөө алдаатай байдаг. Алдаатай байдаг. Сул талтай байдаг гэсэн үг. Тэрний юу юм гэхээр би яг энэ 1-3-ийн харьцааг сахилга батар хийгээд яг л арилж байгаа энэнийхээ дагуу хийгээд явах юм бол та энэ дээр нэмэгтэй гарах боломж маш өндөр байдаг. Яагаад гэхээр би олохлээр 3-1 гэж олдог, алдахлээр 1-1 гэж алдаж байгаа учраас надад тэр алдагдал ерөөсөө алдагдал юм шиг санагддаг байхгүй юу? Би 7-10 арилжаа нээгээд 7 арилжаанд 1-1-ээр алдцсан байлаа гэхэд би хасах 7-тоо явна. За би нөгөө 3 удаа онсон буюу
тэр арилжаанда 3 нэгжээр 3 удаа болохоор би 9 буюу нөгөө хоёрыг чинь харьцаагаар нэм 2 таа гарах. Энэ концептыг баримтлж өөрийнхөө яг арилжаан дээр ингээд тулгуурлаа суулгаж чадах юм бол энэ бол яг нэмэгтэй гарах зарчим өөрөө. Би маш одоо юу байдлаар авч үзэж байгаа юм бэ? Би 10 арилжаан нэхэд 7-д нь алдандаа 3-т нь л онондоо гэдэг байдлаар хандж ийн гэсэн үг энэ дэр. Тэгэхээр энийг баримтлж явж байгаа үед бол сэтгэл зүй гараад одоо яана унаад байна би энийг хаачихуу гарахуу гэдэг юм үүсдэггүй гэсэн үг. За би өнөө бол техникэл талаас нь тайлбарлж хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг бол ямар нэгэн байдлаар одоо интернетээс ч олж үзд юм уу магадгүй хичээлүүд авч үзддик ч юм уу те. Ингиж бол арилжааныхаа нэг хэсэг болгож авах хэрэгтэй байдаг. Тэгж л зөв юм. За маш их баярлалаа бүгдээрээ панелистуудтай алуу ташээ. Мөн хизээ ч унтдаг вэ гэдэг сэдв байлаа. Тэгээ гурван панелисттай ажил амжилттай сайн сайхныг хүсэе. Өөрөө ингэж сонирхолтой яриа өрнөөс нь маш их баярлалаа. Би ч гэсэн өөрөө маш их зүйлийг сурлаа. Ингээд бүгдээрээ дараагийн хэлтгэр л үгээ орцгаая. Тэгээд дахиад хэлэхэд энэ гурвантай би заавал уулзаарай очи зөвлөгөө аваарай гэж зөвлөмөрөө нэрийн утсан очиад аваарай. Уулзаарай уулзалтын цаг товлоорой. Тэгээ гурван цачинда маш их баярлалаа.